Яг жинхэнэ иддэг насан дээр чи 90 донд харцсан байхгүй. Юун зураг авах нь болтол явж байгаа гин тээ. Өглөөний цай бэлдсэн. За. За сайн байцгаана. Сайн сайн байна. За. Ури шуди жигэ шинхэ үлэ хайцэн тингэ. Би яагаад өглөө 6 цагт ирсэн бэ гэхээр одоо манай гэрийнхэн бол унтж байна. Анхудаага гэрийнхэнтэй өглөөний цай бэлдэж өгөх гээд ингээд ганцаараа ирсэн байгаамаа. Анхудаага гэдг нь бол ер нь юм аливаа юмыг анхудаага гэж бодож хийх нь сэтгэл зүйд их гоё тийм ташаалтай байдаг. Анхудаахаа гэж бодож анхудаага тэр мэтрэмжийг авч байгаа мэтэр хийх нь илүү их сайхан байдаг юм шиг надад санагддаг. Тийм учраас би өнөөдөр анхудаага гэрийнхэнтэй өглөө эрт босоод тэгээд өглөөний цайг нь бэлдэж өгөхөөр шийдсэн юм аа. Цай хэлцгээе. Ер нь бол өглөөний цайг би бол тэгж боддог. Баг байхад ялангуяа гэр бүлэрээ өглөөний цай ууна гэдэг бол одоо баг насны дурсамжинд бол маш их сайх үлдсэн байдаг. Тэгэхээр гэрээрээ суучаал өглөөний цай. Тэгээ одоо ингээл ихэвчлэн айлууд бол заримдаа бол яарал одоо бид нар ч гэсэн бас тэгдэл дээ яарал ингээл өглөө зүгээр хальтмулт өглөөний цай хальтмулт уухал гарцгаад байгаа. Тэгтэл бол өглөөний цай гэдэг бол хүүхдүүдэд бол бас их чухал байр суурь эзэлдэг юм шиг санагдана. Аапа нь бол урлагийн өмнө учраас бас тэр бүр бас хамттай бас өглөөний цай ууж чаддгүй байсан. Гэхдээ хамттай бас өглөөний цайгаа ууж явах тэр одоо акшн дурсамжууд бол сэтгэлд бол хэзээж мартагдахгүй үлдсэн байдаг. Эхтэй хүмүүс хоол хийхдээ амар новширч хийдэг талын юм тарааж хавиор юм бүх юмыг зааварууж зүгээр нэг хоол хийснээсээ ийсэн юм болдөг юм шиг надад санагддаг. Би бол яг өөрөө бол яг тэгж хийдэг. Зүгээр л бөөл юм болгож хийдэг. Гэхдээ яг тэгээ тэр нь бидэрт бас гоё сүртэй гэдэг юм шиг байна. Нэг ажлын арга тарцчих юм шиг. За одоо бид нар сэндвич хийнэ. Яг сэндвичний талх. Талхаа шарна. За талхаа шарнаа. Би бас голангадаа зориулаад нүүдэлч шарахгүйгээр одоо ингэ сайхан хутгаад тэгж өндөг шарыг гэж бодож байна. Нэг тийм өвгөн болох байх тий. Өглөө бүр хамаг хэрц ирчдэг тий. Тэгэл түжигнээд байдаг тий. Яг гадгаа шидэгдэхгүй тий. Бас нэг гэр бүлдээ бас нэг гинтийн бэлэг барьчих гал ингээл сэмэрхэн ингээл юм нууц төлөлгөө маягтай ингээл хийгээл тэгээд тэрнийхээ ард гараад гэрүүлийнхээ ихнийхээ бас хийсэн одоо ингээд энэ зүйлд маань бас баярлж байгааг үзэх бол одоо их сайхан зүйл шүү дээ тий. Яг жинхэнэ иддэг насан дээр чи 90 донд харцсан байхгүй. За тэгэхэд бас энэ хүү гинтийн өглөөний цайны бэлгийг бэлдэх одоо санаачлагыг гаргасан одоо Фрута брэндийн хамт олонтой бас их баярлалаа. За өглөө бол ер нь бол энэ зүржин шүүсийг уухад бол маш тохиромжтой байдаг. За ингээ хаач шít. Зия.
Миний бэлдсэн өглөөний сэндвич. Цяк. За ингээд миний энэ өглөөний да өглөөний цай бэлдэх гинтийн бэлэг маань бол одоо миний хувьд одоо бэлэн боллоо. Одоо гэрийнхэн маань одоо яаж хүлээж авах юм бага. Гайхал ахалтай. Гэвгийн дуу хамт унтчихсанаа л гэвгэд босоо явцсан. Тэгэл доор түтгэнэд ирсэн тий. За ингээд очиад гэрхнээс рүү та. За манаха ороод ирээрээ. Ваа яа яа яа. Юун зураг авах нь болтол явчихаа гин тий. Өглөөний цай бэлдсэн. За. За өглөөний минд. Яси. Гайхаад энэ. Гайхав өнөөдөр өглөө бас фрутагийн хамт олонтойгоо нийлээд. Бас өглөөний цай хайртуудтай бэлдээд. Гин тийм бяцхан бэлэг барья гэж бодсон юм. За баярлаа. За. За баяр үргэрээ, баяр үргэрээ. За баяр үргэрээ, минийхөө баяр үргэж. За. За минийхөө басна. За имээ ди аавын бэлдсэн. За аавын бэлдсэн. Аавын бэлдсэн. Сэндвич. Гайхсан уу? Гайхсан уу? Зураг авах гэж байгаа нэг зүйл гайхаасан юм нөхөө. Яа зураг авах гэж байгаа юм бэ нөхөө? За аавынхаа бэлдсэн цайг. Өглөөний цайг уцгаая. За. Яс ирт бассэн. Аа. Ирт бассэн юм биш үү эднэрийг бэлдэх гэж. Тэ? Бараг 6. Тайдч одоо. Бараг 5 өнгөрөө сэрцэн үү? За, ямар гоё юм бэ? Би хийнэ шийтгэх юм нөхөө мэ. Үзэгчтэй хандаж хэлэхэд бол гэрүүлэрээ үргэлж өглөөний цагаа хамтдаа сайхан өгч байгаарай гэж захимаар байна. Ер нь бол өглөөний цай гэдэг бол маш чухал зүйл. Яг орой хоолт айдлах нь маш чухал байдаг. Жишээ нь бид нар бол өдөр гихтэл ажлынхаа газрын ч юм уу эсвэл те найз нөхдөдөө өдөр бол хоолд орчдог. Гэтэл бол өглөөний цайгаа бид өхөн яралгүйгээр гэрүүлэхээ халуун дулаан уур амьсгалтор өглөөний цайгаа ууж агараа гэж үсмэр байна. Эрчүүд бид нар бол ерөнхийдөө бол маш завгүй гэдэг одоо нэг үгэн дээр дулдуудаж одоо гэрүүлэхээ хамт байдаг тэр зүйлээс бас их царгалж зүгтцгаадаг. Тэгвэл бас эрчүүддээ бас сайх урайлмаар байна. Гэрүүлдээ нэг өглөөч гэсэн босоо цаахан гэрүүлэхээ өглөөний цаг бэлдээд тийм ээ. За өнөөдөр бол би бол бас чадын хатан фрутагийнхаа хамт олонтой нийлж яхад гэрүүлдээ өглөөний цагт бэлдэж өглөө. А эрчүүд маань ч гэсэн өглөөний цагт бэлдэж өгч өгөө гэж урайлмаар байна. Баярлалаа.